Бурхны хэлдэг үг гаднаа энгийн ч бай. Гүн гүнзгий ч бай хүний амь оролдоод шаардлагатай бүх үнэн ём. Тэдгээр нь сүнсээрээ болон махан биеэрээ амьд үлдэх боломжийг хүнд олгодог амьд усны эх булаг билээ. Тэдгээр нь хүнийг амьд үлдэхэд хэрэгтэй зүйлээр хангадаг. Өдөр тутмын амьдралдаа бие зөв авч явахад нь зориулсан зарчим мэтгэл үнэмшлээр авралд хүрэхийн тулд явах ёстой зам, аврал хүртэх зорилго чиглэлээр хангадаг. Бурхны өмнөх бүтээгдсэн зүйлийн хувиар хүний эзэмших ёстой бүх үнээр Бурхны үг хангадаг. Бурхныг хэрхэн дуулгавартай дагаж шүтэн мөргөх тухай бүх үнээр хангадаг. Тэдгээр нь хүний амьд үлдэх баталгаа, хүний өдөр тутмын талах төдийгүй хүнийг хүчтэй болгож бат зогсоодог. Бат бөх дэмжлэг юм. Бурхны үгэнд бүтээгдсэн хүн төрөлхтөн хэвийн хүн чанарыг амьдран харуулдаг, үнэн бодит байдлаар баялаг. Хүн төрөлхтнийг завхарлаас чөлөөлж сатаны өрхнаас гаргах үнэнээр баялаг. Бүтээгчээс бүтээгдсэн хүмүүст өгсөн үнэн сэтгэлийн тэвчээртэй сургаал ятгалаа. Зоригжуулалт болон тайтгарлаар баялаг байдаг. Тэдгээр нь бүх илээрээ зүйлийг ойлгоход хүмүүсийг удирдан гэгээрүүлдэг гэрэлт цамхай. Зөв шударга сайхан сайн бүхнийг амьдран харуулж эзэмшихэд хүнийг хүргэдэг баталгаа. Хүмүүс үйл явдал зүйлсийг бүгдийг нь хэмждэг шалгуур. Мөн түнчлэн хүмүүсийг аврал болон гэрлийн зам руу хөтөлдөг жолоодлогын тэмдэг юм. Мөн түнчлэн хүмүүсийг аврал болон гэрлийн зам руу хөтөлдөг жолоодлогын тэмдэг юм.